Дутуу метр квадраттай байр иргэдэд худалдаалсан барилгын компаниудын үйл ажиллагаа явуулах эрхийг төгтгөлзөх хүсэлтийг шудрагуустай эргэлшин төлөө газраас барилга хатуу байгуулалтын яам дэлгэгээд байгаа. Шудрагуустай эргэлшин төлөө газраас метр квадратыг дутуу худалдаалж байгаа компаниудыг үргэлжлүүлэн шалгах явцад иргэдэд учруулсан нийт 2.5 тэрбум төгрөгийг илрүүлээд байгаа юм байна. Эндээ тайган малтай компани, тектоник компани, МД Тов компани. Эдгээр гурван компани маань нийт 2.5 тэрбум төгрөгийн охирол учруулсан хөрлийн 1.5 тэрбум төгрөгийг нь энэ гурван компани охируулчаад одоо учруулчаад байгаа. Энэ эдгээр гурван компаниг одоо тус хүртэн одоогийн байдлаар манай бид одоо хуулийнхаа хүрээнд 10 сая төгрөгөөр торгсон. Мөн одоо цагдаагийн байгууллага барилга хатуулалтын яам татврын ерөнхий газарт одоо шалгуулахаар хүцэн байж байгаа. Мөн шалгалтын явцад тектоник компани Орос улсад худалдаа авсан иргэдийн мөнгийг захирлынхаа хувийн данс руу шууд авч байсан татвар төлөхөөс зайлсхийсэн байж магадгүй гэж үзээд байгаа юм байна. Иймээс дээр компани үйл ажиллагааг татварын ерөнхий газар болон хуулийн байгууллага шалгаж эхлэдэг байгаа юм байна. Татварын манайдэр ирсэн одоо манайдэр шалгаж байгаа энэ тектоник компани асуудал байгаа. Эндээс бол хэрэглэгчд орон сууц худалдан авахтаа тухайн хувийн компани захирлын данс хувийн данс руу мөнгө шилжүүлсэн баримтууд байна. Энэ баримтын дээр үнслээд бид нэг одоо яг шалгах хэвээр эрх үхий байгууллага татрын үүкий газарт шалгуулахаар хүчтэй байна.